Батхойлоо чи арх хуудсан байна. Гэртээ арьж амар батхойлоо. Эрхэмчүүд өнөөдөр амлаг альтгий. Өнөөдөр Монгол улс төр засгийн байгуулах ажлаас хэлцжээ. Харамсаа чон борлогчдоор шүндлүүр хэлцжээ. Алийн болон монголчууд те төр засгийн байгуулах шүндлүүр хийх хэрэгтэй юм бэ? Өнөөдөр бид завс хийх хэрэгтэй энэ дараа. Нийтлэр хийж болох болно шүү дээ. Бүх намууд нийлээд төр засгийн байгуулах чинь энэ бидний хувьд давуу тал. Бид нар хоорондоо зодддаг үстэй болоод талцдаг үстэй болоод хамтдаа төр засгийн байгуулах гэдэг нь орж ийн. Тэгж яг заавч өнөөдөр шүндлүүр хийх юм хэрэгтэй. Тэгвэл би зөв юу хийх шиг юм бол те хэрэг монголчууд дивнийлээ нэгтгэхэд сайн сайн зүг тосгээд хамт ажиллах явал гэгэн цагаан өдрөр хоорондоо хил хязгаар хамт ажиллах цаг болцоо. Тэрээс үүс те чоны бэлтгэш гэте биенийхээ аруу хотош яхах юм шиг шүндлүүр ярих юм бол сайн цаг ирэхгүй. Тэр хүн болгон бодтун санагтун мэдгтүн асуусан асуултанд хариулахын тулд үгээ хэлдэг. Би асуусан хүссэн хамтдаа зөвшөөрсөнгөө. Ганц нэг асуух гэж бодсон. Тэр би орох чи ганц үг хэлээ. Өнөөдөр монголчуудын ив нэглийн хийх цаг ирцээ. Бид нар алийн болгон танаа нам манаа нам талцах юм бэ? Ард энэ марцс нам эвсэл талцах юм бэ? Энэ буруу. Тэ учраас бид нийлэх болцсон. Тэ ч утгаараа бид нар хоорондоо те хамтлах цаг болцсон. Гэхдээ энийг бид нар те хин нэг хүний аль нэг дараа цагийн гэрээ хэлцээр биш Монгол улсын хуулиар хийсэн болцсон. Гэтэл тэрийгэ мартчаад 2-3 дараа нийлчээд энэ дээр суужаа 3 хүн нийлчээд Монголыг барьж байгаа андуурлаа. Инк болдоо чи тэнд цуучаад чи Монголыг тэрэг удирч байгаа андуурлаа. Буруу санаж байна. Чи Монголыг өнөөдөр тий Арлс замын барьж засгийн эрхийг тийм унгаачаад Арлс замын засгийг авч хайчаа. Нэр дэвшигчийн талаар үг хэлж болно. Үгээ чи хаалаа.